Тэгвэл амьдрахын эрхэнд газар ухаж байгаа эдгээр иргэд сүүлийн жилүүдэд зохион байгуулалтанд орж өмнөх жилүүдийнхээс эрс өөрчлөгдсөн байна. За энэ бол Дундгой аймгийн Хулцсум 2009 онд тус суманд хүйтэ өвлөлж малчид зууднаар ихэнх малаа алдан амьдрахын эрхэнд аймаг сум бараадаж сумын ирээдүй ихээхэн хүнд болоод байжээ. За тиймээс л эртнээс нааш жонштой гэгддэг байсан энэ толгоогоо иргэд дур дураараа ухаж эхэлсэн байна. Архитект гэмт хэрэг гээд хамгал муу бүхэн дагаж дэлгэрсэн гэхэд болно. Тиймээс 2010 онд засгийн газраас гаргасан тогтоолын дагуу сум энэ газраа орон нутгийн тусгай хэрэгцээнд орж талбай дээр ажиллаж байсан гадны иргэдийг гарган нутгийн иргэдээ нөхөрлөлийн зохион байгуулалтанд оруулж ажиллуулж эхэлснээр бүх зүйл байранд оржээ. За одоо тус уурхай дээр 200 орчим хүн зохион байгуулалттай ажиллаж байна. Яагаад энэ бичил уурхай эрхлэх болов? Гэхдээ зодонд мал цойрол харахгүй өөрсдөө аялахын тулд амжиргааны өөрсдийн тулд яаж цааш арга нөхцөл байхгүй шүү дээ. Зодонд мал цойрсон тэгэл өөрсдийн тэгэл хүүхэд зохицуулаад сургууль хэлтий явахын тулд тэгэл. Энэ хийхээс Монгол госнаас ажиллах байхгүй. Ер нь бол энэ чанарыг байгаа бие үнэлэгчд архитект маш их байдаг ийм ойлголт байдаг л та. Танай нуурхай хувьд тийм юм байна уу? Тийм ёстой байхгүй дээр мэддэгдэж байхгүй. Яагаад ер нь ийм ажил хийх болов? Эмэгтэй хүн хийхэд бол нэлээд хүнд ажил байна. Хүндээ үед хүндлээ дээд ном. Хотод ажиллахаар чинь баг цайлангийнхан тал нь лунаа тэргэнд яваад өгдөг. Тэгээд энд ирээд жиншин дээр ажиллаад ерөнхийдөө амьдралын боломж олд ижил. Та надад нэг эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалд яаж хамрагдаж байна? Бас нөө татвараа яаж төлж байна? Нийгмийн даатгалын дэвтэр бүгдийн бүлгийн юунд өгчдөг байхгүй. За. Тэгэл бид нар мөнгө өгнө. Бүлийн нөхөрлийн дарга очоод тушаагаал. За үнэхээр тус суманд бичил уул уурхай эхэлснээр иргэдийн амжиргаа эрс сайжирч худалдаа авах чадвар нэмэгдсэн байна. Жонс нэгтгэж жоохон тансаг хэрэглээтэй арих пяв өндөр үнэтэй арих мэрэгтгэл бэлэн бүтээгдэхүүн хям талах эртсэн гурил мөрөл тийм бэлэн юм л их авах дуртай. За тэгэхээр энэ хулц суманд хадгаламж болоод хаан банк гэдэг энэ хоёр банкны салбар байт юм байна. Тэгээ яг энэ хаан банк болоод хадгаламж банкны энд ажиллаж байгаа хүмүүсээс нь мэдээлэл авах гэсэн боловч нууцлал гэд хэлж өгсөнгүү. Гэхдээ тэдний мэдээлж байгаагаар хэлж байгаагаар бол ер нь энэ жоншны уурхай нээгдснээс хойш бол яг малчтын зээл авах хэмжээ нэгдүгээрт ихссэн. Тэгээ зээлийн хугацаанд нь төлөх нь бол маш их нэмэгдэж байгаа. За хадгаламж эзэмшигчдийн тоо ч гэсэн нэмэгдсэн гэсэн ийм мэдээлэл өгч. За бичил уурхай бол нийтдээ бол 13 нөхөрлөлийн 188 хүн одоо ажиллаж байгаа. За эдгээрүүд маань одоо өнгөрсөн онд бол нийт одоо улсын төсөвт бол татварын орлого нь бол 33 сая 678 мянган төгрөгийн татварын орлогыг оруулсан байгаа. Дээр нь бол энэний ашгаар бол одоо ажилгүй улсын тоо бол багассан. За хөдөлмөр эрхлэлтийн насны одоо 1100 хөдөлмөрийн насны хүнээс маань одоо 500 гаруй хүн болов 50-аас 60% нь бол энэ бичил уурхайгаар ажиллаж хөдөлмөр эрхэлж байгаа. Гэрчлэн тус сумын захиргаанаас бичил уурхай нөхөрлөлүүд болон худалдаа авч компанитай хийсэн гурвалсан гэрээндээ нөхөн сэргэлтийн талаар тодорхой тусгасан учраас одоо нөхөрлөлүүд ажиллаад зогсоогоод техникийн нөхөн сэргэлтийг хийж байгаа юм байна. Дашрамт хэлэхэд өнөөдрийн байдлаар манай улсад 36-аас 38 мянга орчим бичил уурхай эрхлэгчид байдаг гэсэн судалгаа бий. За хэдийгээр тэд нөхөрлөлийн зохион байгуулалтанд орсноор олон эерэг үр дүн гарч байгаа ч гэсэн цаашдаа тэднийг яах вэ гэдэг дээр төр одооноос анхаарах хэрэгтэй байна. Уул уурхайн талаар бодиттой ойлголттой болсон эдгээр хүмүүсийг олон төрлийн мэргэжлийн сургалтанд хамруулж өнөөдөр хамгийн хэрэгцээтэй байгаа гагнуурчин машинист зэрэг хятадуудын хийгээд байгаа тэрл ажлыг эдгээр хүмүүсээр хийлгвэл хинээс ч илүү хийхийг үгүйсгэх аргагүй маа. Дорногов аймгаас Бүжинлам анх өнөөдөр мэдээлэл